Та бүхэнд зар мэдээ санны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Е ангилалтай мэргэсэн жолооч ажилд авна. Жиж таван толгой уурхаагаас тээвэр хийнэ. Утас 88 тэг 2 54 24. Хүүхэд асрагч ажилд авна. Тавигдах шаардлага дээд боловсролтой, цэвэрчнийн ба харилцааны соёлтой, тогтвор суурьшилтай ажиллах, хүүхдэд хайртай, хоол сайн хийдэг, гэрийн ажил сайн байрлаж ажиллах 18-аас 35 насны эмэгтэйг хүүхэд асрагчаар шалгаруулж ажилд авна. Утас 99 16 тэг 3 40. Европын брэнд дэлгүүрт хөрөнгө оруулалт хийн хамтран ажиллах хүн бидэнтэй холбогдоно уу? Утас 91 91 90 80 91 92 90 80. Жолооч экскаваторчин ажилд авна. Экскаваторчин 3-аас дээш жил ажилласан туршлагатай байх. ВЦ ангилалтай жолооч уурхайд ажиллаж байсан туршлагатай самосвал болон усалгааны машины жолооч ажилд авна. Утас 99 99 23 13. Дотоод аудит ажилд шалгаруулж авна. Тавигдах шаардлага 30-аас дээш насны мэргэжлээрээ ажиллаж байсан туршлагатай хүнийг дотоод аудитаар ажилд авна. Утас 70 11 тэг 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 8 70 11 тэг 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 9. Архивын ажилтан, нягтлан бодогч, лавлах утасны оператор, зар шүүгч ажилд шалгаруулж авна. Утас 70 11 тэг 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 8 70 11 тэг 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 9. Хүнсний дэлгүүрт худалдагч ажилд авна. Ачаал даах чадвартай, ажлын туршлагатай 21-ээс 25 насны гэр ойр хариуцлагатай цаг барьдаг байх шаардлагатай. Утас 80 10 11 тэг тэг. Сантехник цахилгаанчин заслын ажилчид бригад ажилд авна. Өдрийн 2 хоолтой, цалин өдрийн 40 мянган төгрөг. Утас 99 10 33 63 99 10 73 54. Чингэлтэй дүүрэг Баянхайрханы зүрх уулд зам дагуу үйлдвэр үйлчилгээний зориултаар баригдсан 3 давхар объект зарна. Доороо нэг машины гаражтай. Утас 99 79 92 64 99 23 86 13. Их дэлгүүрийн зүүн хаалганы өөдөөс гарсан 14-р байрны нэг давхрын 99 м квадрат талбайг түрээслүүлнэ. Сарын түрээс 3 сая 800 мянган төгрөг. Утас 99 11 тэг 2 18. Баянзүрх дүүрэгт байрлал сайтай зам дагуу 1800 м квадрат газартай дөрвөн объект яралтай хямд зарна. Бартер хийнэ. Байр газар үл хөдлөх машин оролцуулж болно. Төвийн бохир 380 вольтын тогтой. Утас 94 99 39 34 99 99 39 34. Цайз захын баруун талд Асад худалдааны төвийн чанх хур төв зам дагуу байрлалтай. Өмчлийн 700 м квадрат газартай төвийн цэвэр бохирд холбогдсон 380 220 шугамтай 2015 онд ашиглалтанд орсон 23 өрөө бүхий 3 давхар нийтийн байраар ажиллаж байгаа объектыг 8 машины гаражийн хамт зарна. Утас 99 тэг 8 52 88. 29 өрөөтэй 2 давхар нийтийн байр доороо 6 душ 1 саун 1 үсчний өрөөтэй халуун ус бүгд нам даралтаар халдаг 1024 м квадрат газартай газрын гэрчилгээ үл хөдлөхийн гэрчилгээтэй хашаандаа гүний худагтай 380 вольтын тогтой нийтийн байр хямд зарах буюу найдвартай хүнд удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 88 11 тэг 1 52. Баянзүрх дүүрэгт зам дагуу байрлал сайтай 1800 м квадрат газар дөрвөн объектын хамт яралтай зарна. Бартер хийнэ. Байр газар үл хөдлөх машин оролцуулж болно. Төвийн бохирд холбогдсон 380 вольтын тогтой. Утас 99 99 39 34 94 99 39 34. Сансарт нэг давхрын 6 өрөө байр зарна. Жич гэр цэцэрлэг, өдөр өнжүүлэх, өөр төрлийн үйлчилгээ явуулахад тохиромжтой. 6 өрөө байр хямд яралтай зарна. Утас 99 16 21 26 89 19 66 55. Сансрын колонкийн буудалд 9 давхар байрны нэг давхарт 121.5 м квадрат талбайг бүх төрлийн офис болон бүх төрлийн үйлчилгээний зориултаар түрээслэх буюу зарна. Утас 86 86 86 50. Баянзүрх дүүрэг FM 104.5-ын 2 давхар 110 м квадрат талбайг бүх төрлийн үйлчилгээний зориултаар хямд түрээслүүлнэ. Утас 86 86 86 50. Зайстан хуучин эцэст 700 м квадрат 8 давхар 8 нэрийн хүнсний дэлгүүр, барааны дэлгүүр, дугуй засвар, хоёр айлын орон сууц, 2 гараж, 380 вольтод холбогдох боломжтой. 2003 оноос тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа хувьдаа авсан объектыг зарна. Утас 99 14 32 15 88 тэг 7 24 25 91 68 тэг 1 34. Улаанбаатар хотоос 70 км зайтай Төв аймаг Батсүмбэр суманд бүрэн тохижсон үхрийн ферм зарна. Утас 91 36 тэг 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 8. Сансрын колонкийн буудлын хажууд Сансар 31 барилгын нэг давхар 124 м квадрат бүхий талбайг үйлчилгээний зориултаар худалдах болон түрээслүүлнэ. ЖИЖ автомашин зогсоол сайтай, автобус болон бусад үйлчилгээний төвөд ойр, төв зам дагуу байрлалтай. Утас 86 86 86 50 99 10 95 40. Орон сууц болон автомашин барьцаалсан бага хүүтэй зээл байнга олгоно. Land Cruiser, Lexus болон Prius 20, 30, 41 автомашинуудыг унаж явах болон дулаан гараж тавих нөхцөлөөр барьцаалан сарын 4% хүүтэй зээл олгоно. Утас 94 тэг тэг 44 48 99 10 44 76. Автомашин барьцаалсан зээл 20 минутанд олгоно. Mongolian Investment System компани. Утас 88 11 81 70 88 11 81 72. Таж Инвест компани нь автомашин барьцаалсан шуурхай зээл олгоно. Хаяг Чингэлтэй дүүрэг, Баруун салбийн гудамж Гандарын цогцолбор 1401 тот. Утас 80 тэг 7 тэг 8 тэг 8. Гүүд автоломбард автомашин барьцаалсан зээлийг 20 минутанд олгоно. Утас 99 тэг 9 88 81 80 80 44 44. Цодгор автоломбард автомашин барьцаалал зээл олгоно. Мөн 99 11 дугаар барьцаалан зээл олгоно. Утас 99 45 70 24 88 46 70 24. Тайхар ундраг компани автомашин барьцаалсан зээлийн үйлчилгээ олгоно. Утас 99 10 72 58. Exchange компани шуурхай зээл олгоно. Автомашин барьцаалсан зээлийг унаж явах болон гаражид хадгалах нөхцөлөөр зээлийг олгоно. Утас 99 59 80 60 86 55 46 41. Cash and Money компани та машинаа унаж яваад болон найдвартай битүү гаражид хадгалуулаад зээлээ авна уу? Бид түргэн шуурхай зээл олгоно. Утас 70 тэг тэг 76 тэг тэг 98 80 97 тэг тэг. Дэлгэр сүлд компани автомашин барьцаалж бүх төрлийн зээлийг 20 минутанд шуурхай олгоно. Үнэлгээ өндөр. Утас 88 75 33 37 70 тэг тэг 43 44. Баянтэгш хайрхан компани 99 11-тэй дугаар болон автомашин барьцаалсан зээл олгоно. Үнэлгээ өндөр, хурдан шуурхай. Утас 96 60 47 56 96 63 63 41. Өсөх арвай банк бус санхүүгийн байгууллага шуурхай зээл олгоно. Орон сууц, хашаа байшин автомашин барьцаалсан зээлийг өдөртөн шийдвэрлэнэ. Утас 76 11 77 99 89 22 53 85. Про Кредит банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин болон 99 ТГС 88 11 99 11-тэй дугаар барьцаалан бүх төрлийн зээлийг шуурхай олгоно. Дуудлагаар очиж үйлчилнэ. Утас 99 ТГС 88 11. Их найд автоломбард нь автомашин барьцаалж түргэн шуурхай зээл олгоно. Утас 88 11 20 66 91 91 62 51 99 17 тэг 2 46. Ундрам автоломбард автомашин барьцаалсан зээл олгоно. Бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүй. Утас 88 тэг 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 8 12 99 90 15 55 86 25 55 55. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 99 тэг 5 55 14 89 тэг 5 55 14 70 18 70 78. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц объект, хашаа байшин, өмчлөгдсөн газар барьцаалсан бизнесийн болон хэрэглээний зээл олгоно. Утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. Баянзүрх дүүрэг 26 дугаар хороо Хүннүгийн гудамж Time Tower хотхонд 139.8 м квадрат 5 өрөө шинэ байр зах зээлийн ханшнаас хямд зарна. 2015 оны сүүлээр ашиглалтанд орсон 100% бүрэн цутгамал байр. Утас 99 99 13 50. 15 дугаар хороолол Жуков Цэнгүүр горих хотхоны 5 давхар байрны 3 давхарт хоёр тал руугаа харсан цонхтой, дуу чимээ багатай, зогсоол сайтай маш дулаахан 2 өрөө байрыг зарна. Утас 88 тэг 9 78 69 88 19 71 тэг 7. Баянзүрх дүүрэг Жуковт байрлал сайтай 2 өрөө байр зарна. Парк хотелийн чанхард утас 96 71 55 88 90 71 55 88. Баянзүрх дүүрэг Golden Ville хотхонд 5 өрөө 185 м квадрат байр зарна. Утас 99 11 44 79. Дөлгөөн нуурын ард шинэ дэлхий телевизийн урд 5 давхар байрны 2 давхарт 36.5 м квадрат 2 өрөө байрыг яаралтай 55 саяд зарна. Утас 99 17 45 92 99 17 45 92. Супер засвар хийсэн гал тогоо тустай 3 өрөө байр зарна. Банкны зээлд хамрагдах боломжтой, зуслангийн хаусаар бартер хийж болно. Утас 99 10 53 56. Төрөл бүрийн ёмкост зэс гуйл хаягдал арматур хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 90. Та бүхэн зар мэдээ соны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.